Сайн мэний үзэгчдээ өнөөдрийнхөө соустэй нэвтрүүлгийг хэлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн нэвтрүүлэг маань зочинтой байгаа. Та бас нэвтрүүлгээ дуусан дуусах үзэх юм бол маш олон сайхан мэдээллийг хүлээн авах болно. За тэгээд зочинтойгоо танилцсан. Манай студиор л хүлээн авч ирсэн танд маш баярлалаа. За баярлалаа. Тэгээд яг одоо энэ лайв бичлэгийг ингээд үзэж байгаа нийт үзэгчдэдтэй илэг нэгт монголчууд та энэ өдрийн мэндийг хүргье. За тэгээд таныг Эрдэмтэн аягүй гоё нэртэй. Тэгээ Гамбатарын Эрдэмтэн гэж маш гоё нэртэй юм бүсгээ хизээ солонгос дээрөө бас Монгол байхдаа юу хийжээ? Бас нэрэжлэлтэй нь юу вэ гэдэг бас нэлээд дэлгэрэнгүй манай үзэгчдэд дөрөө танилцсан ч юм. За тэгэхээр одоо яг солонгос дээрэд нэх удаагүй байна л та. Тэгээд одоо энэ байдлаар ерөнхийдөө 7 сар яг болох чинь. 6 сар гарна тий. Тэгээд Монгол тахтаа би болохоор өмнө нь телевизэд хөтлөгчөөр ажилладаг байсан. Тэгээд одоос өөрийнхөө зорилгын дагуу суралцах гээд тэнцээ ирээд өөрийнхөө зорилгоо тэг билүүлэх гээд бас ирчихсэн байна. Тэгээс нэвтрүүлэг юм ярьж ялла мэрэгчлэл нь урлаг судлаач гэсэн мэрэгчлэр Монгол улсын их сургуулийг төгссөн бас тэгээд миний хувьд айгүй шинэ мэрэгчлэл ер нь содон шинэ яг содон мэрэгчлэл байлаа. Тэгээд ягаад ер нь энэ мэрэгчлийг сонгохоор болсон бол ер нь яг энэ чиглэлээр Монголд ажиллаж дээрсэн үү? Би урлаг судлаач гэдэг мэрэгчлэлийг болохоор анх нуга 2012 онд дунд сургуулаа төгсөд. Тэгээд төгсөж байхдаа угаасаа багасаа яг тийм урлаг соёлын олон нийтийн үйл ажиллагаанд аягүй их оролцдог байсан. Тийм болохоор гэрээхэнтэйгээ ярилцсажгаад ер нь урлагийнхаа чиглэл рүү явбал зүгээр юм байна гэж бодоод. Тэгээд анх болохоор соёл бол урлаг их сургууль гэдэг маш том одоо сургууль байна тий. Олон сайх уран бүтээлчдээ ингээд төрүүлэн гаргасан. Тэгээд яг энэ сургуульд ингээд бас нөгөө давхар конкурс өгөөд тэгээд Монгол улсын их сургуулийн урлаг судлалын анги байдгийг бас мэдээд аль алинд нь өгсөн. Тэгээд соёстач сайн өндөр одоо нөгөө байранд ингээд тэнцэж орсон. Тэгээд моёстач орсон. Тэгээд гэр бүлийнхэнтэйгээ ярилцсаж байгаад за моёсаа чи сонгосон дээрээ гээд ерөнхийдөө тийм гэр бүлийнхнийхаа зүг чиг өөрийнхөө бас сонирхлоод байгаа тийм мэдрэгчлийг сонгож орсон. Тэгэхээр өнгөрсөн жил төгссөн байгаа тий. Тэгээ 2016 онд яг урлаг судлалын мэрэгчлэлээр сургуулаа төгсөөд тэгээд зяа тэгээд ирээдүйд сурах гэж байгаа бас хийж бүтээх гэж байгаа бүхэл төлөвлөж байгаа ажлаас нь үнэхээр амжилт гэсэн. Тэгээд өшөө гүнзгий орж танилцъя. Тэгэхээр ер нь баг залуу насыг нь одоо ч мэдээс залуу байгаа. Тэгээд баг балчир нас гэж ярих. Багаасаа нэлээ нийгмийн эдгэхтэй хөхөт байсан гэсэн маа. Тэгэхээр бас зурагтай ч гэсэн байгаа. Одоо ингээ харах юм бол нэвтрүүлгийн хөтлөгч гэсэн саяас өрөө яллаа. Анх хизээ ер нь яг телевизэд орох болоо. Бас яг ямар оо хин нэгний зөвлөгөөгөр ч юм уу тэгсэл өөрөө очиж үзмээр хиймээ санагдаад аавждаа хэлээд орчихъё яг яаж исэн бэ? За телевизэд анх хөтлөгч болох шалтгаан маань юу гэхээр анх Монголын үндэсний олон нийтийн радио телевиз гэдэг маш том одоо өөрх айл байна тийм. Яг энэ телевиз маань хүүхэд залуучдын редакц гэж одоо хүртэл байгаа. Тэгээд тухайн үед болохоор бага насны одоо хүүхдүүдийн дунд хөтлөгч шалгаруулах тийм одоо нэг зарлал явж ирсэн. Тэгээд би ээжтэйгээ тухайн үед яг очиод шалгаруултанд ороод тэр чинь бас 1 2 3 удаа шатгаал ахна эхний шатанд нь за өөрийнхөө авьяасыг үзүүлгээл шүлэг уншаал. Тэгээ манай ээж угаасаа миний багш гэж хэлж байна. Тэгээд шүлэг уншаал 2 дугаар шатанд ингээл ярилцлага. Ингээсээрээ бол яг хөтлөгчийн тэр одоо зарлсан тэр мэдээл одоо тэмцээнд нь болцлыг нь хангаад тэгээд анх 10 настайгаас яг эн мундаг телевизийн нэг одоо эд эсэн тий болж ингээ орсондоо би маш их баяртай байдаг. Тухайн үеэс эхлээд яг миний хөтлөгчийг сонирхол одоо нэг тий бүх амжилтын маань өндэс бас тэр телевизээс ингэж гарсан гэж эхэлсэн гэж хэлж байна. Тэгэлээ ха бас яг телевизэд ер нь олон хүүхдүүд ч гэсэн яг гарч байгаа хүүхдүүд миний хувьд яг тэгж хаадаг байсан. Хөөх ямар гоё би ч зургтаа гарч үзэх юмсан ингээл. Тэр үед яг хүсэл мөрөөдөл нь биелээд яг 10 настай гэдэг чинь баг хідэж өнөөдрийг хүртэл бас ажиллаж ирсэн гэдэг. Телевиз радиод ажиллаж байгаа нь маш их туршлаг байгаа ах тийм үү. Тэр бас яг энэ туршлагынхаа дагуу бас энд ирээд үргэлжлүүлээд ямар сургуульд сурах гэж байна. Бас яг ямар чиглэлээр илүү болсон хүчин болж орох гэж байна. Туршлаг гэхээсээ илүү миний одоо эргэн тойронд байгаа хүмүүс намайг хүрэлж байгаа хүмүүс ерөнхийдөө намайг их уурцалж өгдөг, надад их тусалж дэмждэг. Тийм болохоор би өөрийгөө ер нь
хацтай гэж боддгоо та. Тэгээд би өөрөө яг мэрэгчлийн одоо тийм арадад хийц ч юм уу тий. Тэр сургуульд сураагүйч гэлээ. Ерөнхийдөө урлаг судлаач урлагийн чиглэл рүүгээ тэгсэн хэрнээ өөрийнхөө сонирхлыг нээж хөгжүүлж өөрийнхөө бас нэг зорилгынхоо хэсгийг ингээд биелүүлэл биелүүлэл яваад байгаа. Тэрнээс би бол мундаг тийм хүн болчих штеп. Энэ хугацаанд зөндөө олон мундаг хүмүүстэй уулзч байсан. Зөндөө олон мундаг хүмүүстэй хамтарч ажиллаж байсан. Тэр ойлгоноосоо би суралцаад тийм тэднээс ингээх хэвстэй байна, тгийх хэвстэй байна гэдэг одоо явж байна. Тэгвэл яг нийтдээ нэлээд олон телевизээс ажилласан туршлага байгаа тийм. Гурван телевизэд ажиллаж байсан. Монгол телевизэд болохоор анх 10 настайгаас эхэлж ажиллаад за тэгэд үүний дараа болохоор SBN телевизийн Ахиа студиуд ажиллаж байсан. Тэгэд хамгийн сүүлд 2010 оноос байна уу 11 оноос байна. Dreambox гэдэг одоо телевиз байгаа. Одоо хоёр. Тэгэд энэ телевизэд бол сайхныг энэ 90 эртлээ ажилласан. Тэр ер нь бас яг SBN, MN TV, Dreambox гэх мэт нэлийн том том хүмүүсийн их үздэг телевизүүдээр ажиллаж байсан байх нь шүү дээ. За бас ингээд харах юм бол хөтлөгч хийгээд бас явж байсан гэсэн сургуулийнхаа бас 70 жилийн ойгоор ч юм уу тийм. Ер нь яг том том уран бүтээлчдийн одоо үйл ажиллагаа Монгол дахь том тэмцээнүүд дээр ч гэсэн хөтлөгч хийгээд явж байсан гэсэн тийм. Тэгэхээр бас яг хүмүүсийн танил ямар ямар газруудаар бас үйл ажиллагаа дээр хөтлөгч хийж байсан байна. Тэгээд ер нь телевиз тэгээд тайзан дээр хөтлөгч хийдэг бол бас нэлээ ялгаатай нэг нь бол зөвхөн ингээ камерын өмнө тэгээд зочин тагаа за тэгээд нөгөө эфирийн найруулагч зураглаач их мэдчилэн тэр одоо хүмүүсийн ха одоо цөөхөн одоо яг орчиндөө бол тэ тэгээд цацагдчих байгаа зөндөө бол үзэгч харин тайзан болохоор маш олон үзэгч нэг дор ингээд цуглуулчихсан тэ тэрэн дээр ингээ шууд бас ингээ хөтлөлтөө хийнэ гэдэг бол бас нэг өөр байдаг. Тэгээ хоёулаа ижилхэн болооч бас яг тулаад ирэхээр ингээд өөр байдаг. Тэгээд анх яг тайц гэхээсээ телевизэд ингээд ажиллаж эхэлснээр тайцсан дээр ингээд хөтлөлт их юм байна гэдэг одоо мундаг мундаг хөтлөгч ах ихчнээс ингээд үлгэр дуурайл аваад тайцсан дээр ингээд олон төрлийн үйл ажиллагаандыг бас хөтөлсөөр ирсэн. Тэгээд үүний нэг одоо жишээ нь гэх юм бол Монгол Улсын их сургуулийн ха 70 жилийн ой төгтлөгч өөр хийж байсан өөр бусад сургуулиудын айн баяр тий. Тэгээд нөгөө анзэрэг халтар гэдэг шиг. Хором нэр тий. Оо бас. Тэгээд тийм үйл ажиллагаануудад бас төгтлөгч хийж байсан. Бас олон нийтийн сайн дурын болон хандмын үйл ажиллагаануудад юу бас хийж байсан. Тэгээд бас харахад нөгөө залуучуудынхаа баг насны өв хүүхдүүдийн эрхийг хамгаалсан тийм үйл ажиллагаанд бас хавирт дуу хоолой болчихсон гэж сонссон тий. Тэгэхээр яг ямар ямар арга хэмжээнд бас яг хүүхдийн эрхтэй холбогдлоотойгоор одоо жишээлх юм бол ногоон гэрэл цагаан шугам тийм бас өөр батүүлгатай хүртэл уулзсан тийм чухал чухал уулзалтын дээр хүртэл оролцож байсан юм сонссон. Тэгээд энээр болохоор ер нь багасаа тийм сайн дур үйл ажиллагаануудад оролцдог байсан. Тэгээд одоо хүртэл тийм үйл ажиллагаануудад оролцохыг өөрөө хичээдэг тийм ер нь өөртөө байгаа дээр бүхий л хүч хөдөлмөрөө бусдын сайн сайхны төлөө зориулна гэдэг бол мэдээж хамгийн буянтай сайхан үйл гэж би хувьдаа боддог. Манай ээж ч гэсэн бай надад аав маань тий гэр бүлийн хүмүүс бас хэлдэг. Тэгээ ер нь хүүхэд залуучдын газар тэгээд хүүхдийн төлөө газар мөн одоо залуучуудын оюутнуудын байгууллага тий энд одоо гишүүнээр тэгээд зөвлөлийнх нь одоо тэр удирдах зөвлөлтөнд ч юм ажиллаад тий олон тийм үйл ажиллагаануудад бас оролцож байсан. Энэ хугацаанд бас хамтран ажиллаж байгаа ах хэчнэр тэгээд үйл ажиллагаанд оролцож байсан хүмүүс тэгээд тухайн айнд ингээд хамрагдаж байсан хүмүүстэй ийм олон ингээд сайхан хүмүүстэй ингээд уулзаад ирэхээр өөрийн мэдлэг ингээд цаанаасаа сайхан байдаг. Ягаад ч юм амжилт маань илүү сайхан бай одоо бүтдэг. Тэр хүмүүсээсээ илүү урам ирч хүчийг авч иж миний ажил те сайхан байдаг. Тэгээд эргүүлээд одоо тэр хүмүүстэй ингээд өгөө аваатай гэдэг шиг те сайхан сэтгэл сайхан үйл гэдэг зүйлээс тэгээд наацхан хүний инээмсэглэлээс үн чинь би одоо танд инээмсэглэл ингээд өглөөхэд таны те тэр өдрийн ингээд үйл ажил ажил ч юм уу тэгээд таны одоо ингээд цаад
хүмүүстэй дахиад инээмсэглэл илгээлж байна. Энийн хүч гэдэг бол маш агуу шүү дээ, тийм. Тийм болохоор ерөнхийдөө тийм сайн дурын үйл ажиллагаанууд их оролцохыг бас зорддог. Тийм. Ер нь их боёнтой үйл гэж би боддог. Стандарт агай гоё сонсогдож байгаа хаа агай бахархалтай. Тэгээ ер нь яг сайн дурын гэж хэлж болохоор энэ ажил үйлс сүлэд нэлээ яг оширч байна. Тэгэхэд хамгийн анх яг сайн дурын ямар ажилд одоо таар хөл нийлүүлж ажиллаж байна. Аа. За хамгийн анх болохоор сайн дурын тийм тоглолтонд оролцож байсан ба. Сайн дурын тоглолтонд ороод шүлэг би бас багасаа яг уншдаг байсан. Тэгээ шүлэг уншаад яг тэндээс л анхны гараа мань хэлжсэн. Тэгээд түүнээс цааш болохоор нөгөө хүүхэд залуучуудын газрын мэрэгчлэлтэн агч нар маань надтай холбогдоод тэгээд түүнээс хойш хамтарч ажиллаад тий. Өөр бусад үйл ажиллагаанууд яг тэндээс эхэлтэл Тэгээс сая нэгэн олон удаа бас гэр бүлээ ялангуяа ээжээгээ багшаа гэж хэлж болноо гэж ярьлаа. Тэгээд бас гэр бүлийнхнийгаа танилцуулж ажлын хэддэх хөөхтөө вэ? Аав ээж нь ямар хүмүүс байдаг вэ? Бас асуумаар санагдлаа. За аав ээжээсээ би болохоор гурлаа. Тэгээд айлын хатгаа охин дээрээ хоёр хчтэй. Тэгээд багасаа ер нь бол аав ээжийнхаа тэр зөвлөмж, зөвлгөөгөр тий явсаар ирсэн. Одоо бүртэл аа вэ чи хайр. Тэгээ манай ээж бол угаасаа миний агайл миний багш шиг, найз шиг, зөвлөгч шиг гэж яддаг. Ээж таас энэ ташрамд их хайртай шүү. Баярлалаа. Тэгээстэй тань гэр бүлийнхээ яг танд маш их бахархаж байгаа. Тэгээ бас авиастонд нь сая хамгийн анх нь шалгуурт орохдоо шүлэг уншижсэн гэлээ. Бас шүлгийн оролтын тэмцээнд оролцсоосаа сая ангийн судлаад үзсэн чинь ном бас гаргасан байгаа тийм. Тэгээ номынхаа тухай бас ярил хуваалцаач. Энэ ном болохоор би нэлийн баг байхдаа 14 настай даа гаргаж ирсэн. Тэгээд тухайд яг хэдийн манай гэрийнхэн надад ингээд зөвлөж ирсэн ч гэсэн тийм 14-тэй гэхээс яг 12-таа даа яг номныхаа их бэлтгэлийг ингээд имэгтгэлийг ингээд өөрөө хийгээд яг компьютер дээр ингээд өдөр алхаан суугаад шүлэгнүүдээ бичээл хөвлөлтлийг нь хийгээд тэгээд хөвлөхгүй явсаар аваад 14 настай яг Unitel компани ахагч нартай хамтраад тэгээд Unitel-ийн ажилтнууд маа тий надад бас туслаад энэ хүү одоо шүлгийн номыг гаргахад их тус болсон. Тэгээд тухайд гэхдээ нөгөө Unitel-ийн бас бэлэгдэл болж исэн одоо дугаар тий тэрэнд зориулж ингээд шүлэг бичиж өгөөд давхарын номоос хөвлүүлж исэн юм аа. Тэгээ нэр нь бас айгүй сонин санагдлаа. Содог. Тэгээ яагаад өрөөсөн байдаг вэ? Тэгээд энэтэй холбоотой бас нэг түүх байгаа юу? За түүх нь гэвэл нөгөө өрөөсөн байдаг гэж яад нэрлсэн бэ гэхээр энэ яг шүлгийг нь би өөрөө бичиж исэн баггүй. Тэгээд номын дотроо хүртлэх энэ өрөөсөн байдаг гэж шүлэг байгаа. Энэ шүлэг маань өөрөө түүхтэй би ээжтэйгээ хамт 40,000-ын тэнцээ хичээл рүүгээ явж хагаад нэг байдаг болоод тэг яад чи надад хөөрхөн санагдаад тухайд манай яг ихч төрчихсэн би өөрөө яг нөгөө дүүгээ хараад тэ дүүтэй болох юм бүр ингэ өгслөн болчихсон байсан. Тэгээд байдаг болоод хөөрхөн санагдаад яг тэрэн дээрээ ингээд зориулаад шүлэг бичиж ийсэн. Тэгээд ер нь миний хамгийн хайртай шүлэгнүүдийн нэг гэж хэлж байна. Тийм учраас энэ намайг өрөөсөн байдаг гэж нэрлсэн юм аа. Хөөрхөн нэртэй. Ер нь нэг сонсч байгаа бол санаанаас гарахгүй өрмөц бас нэг хөөрхөн нэр байна. Тэрээ та дургуцх гол энэ ном дотроос бас хайртай хэзээ шүлэгнээс нэг нь уншиж өгөөч ээ гэж. Үсээ. За энэ гэхдээ намаа одоо би энэ онд арай амжсан уу гэхдээ дараа дараагийн одоо дараа оноос эхлээд ерөнхийдөө илүү засварлаад дахиж одоо номнууд биш шүлэг тэгээд богино хэмжээний нөгөө өгүүлэлээ гээд нар бичсэн. Тэгээд энэ дээрээ нэмээд бас илүү сайжруулах гэсэн зорилготой байгаа. Ерөнхийдөө жоохон байсан болохоор энэ номыг гаргасан. Тэгээд алдаатай дутагдaltaй зөвлөсөн байгаа. Гэхдээ нөгөө эхлүүлэн гэдэг чинь бас нэг том ажил гэдэг шүү дээ тий. Тэгээд өөрийнхөө за энэ номтойгоо яг номныхаа нэрээр нэрлсэн шүлгийг уншихо. За тий. За тий. Хэсгээс нь уншиж чая тий. Хөндлөн зам дээрээс би хүүхдийн байдаг боллоо. Эзнээсээ салж гэлцсэн ихдүүтэй борхон байдаг байлаа. Хөөхөн мантахар хүүхэд чи хайртай авийнхаа хүзүүн дээр ч юм уу? Хатан ээжийнхээ өвөр дээр ч юм уу? Хав орчноо сонирхон ажаад хөөрч баясаж явахдаа хонхтой байтгаа гэж хэлсэн юм болов уу? Бүх гихчин унтаж байгаад борхон байтгаа
гэрч гисэн юм болов уу? Дуг нойрондоо дугчирч байгаад дулаахан байтгаа гэрч гисэн юм болов уу? Үдээсэн задарч сулраад өрөөсөн байтгаа гэрч гисэн юм болов уу? Хөлтөн томцсон байтг байгаад хөндлөн зам дээр унчихсан юм болов уу? Хонхон дугарч сонсогдоогүй юм уу? Хөлн даарч уйлсан л байх та. Хүүхдийн байтг олох сайн гэж хүмүүс надад хэлэх юм. Битүүхэн эзнээс нь харамлаад бэлгшээж хадгалмаар санагдавч эгдүүтээ өрөөсөн байтгийг ээж аван лав хайсандаа, эмээ өвөн лав сурсандаа, эзнэн чи лав уйлсан л байх та. Хонхтой өрөөсөн байтгийг хэсгийн цагтаад өглөө би хэрэгсэж өрдөөч тоосонгүй, хэрэг болгоч анзаарсангүй. Өрөөсөн байтгны эзэн алдсангүй, өчнөө хугацаа өнгөрлөө. Нэхий байтгны эзэн алдсангүй, нилээд хугацаа өнгөрлөө. Хүүхдийнхээ байтгийг сурсан хэн нэгэн хүн байвал, хонхтой байтгоо гинсэн хонгор жахан хүүхэд байвал, хичээж намайг сайн ажаарай, хичээлийнхээ цүнхнээс би хонхтой байтгийг чинь зүүж яваа шүү. За яа. Хөөхэн. Нэрэл анги бүр төсөөлөгдчихлээ. Нэрэл тэгсэн юм болоо. Нэрэл жимсэн юм болоо. Тэгэхээр энэ шүлэг хэдэн настай дэмжижсэн гэсэн үг л чи. За 12 за 13 таада юм уу? Тий, сайн санахгүй ямар ч гэсэн. Тэр официал бичижсэн. Тэгээд одоо л тал манад тэр байтг юм байна. Зөвхөн сагаарч билээ. Аа. Одоо тэр өөрөө том болсон баха. Тий. Бас ер нь бас багта сосго байтга хүүхдүүд юу нэлээ алга болгоод байна шүү дээ тий. Айгуу гой санагдлаа. Эсвэл гоё юм байна. Би бас яг багын хэр ном уншдаг хүүхдээс юм. Их том уншдаг хүүхдээс юм байна. Ном харахад тайсан. Багасаа ер нь ном их уншдаг. Манай гэрийнхэн ээж, манай эхчүүд нар бүгдээрээ ерөнхийдөө ном их харахатай. Тэгээ гэр бүл маань ерөнхийдөө тийм болохоор багасаа дагаад ч юм уу ном дэх туртай тийм хүүхэд байсан. Таны хамгийн сүүлд унсан ном ямар ном? Хамгийн сүүлд уншсан нь болохоор сүүлд нөх хөх судрыг эхлүүлээд орхисон. Тэгээ уг нь бол нөх хичээл дээр бид нар яг Монгол улсын их сургуульд сурч байхад манай багш нар цаавал унших хэрэгтэй нөгөө номын чагсалтад оруулчихсан байдаг. Тэгээд хөх судрын эхний 2 ботыг нь уншаад одоо 3 дахь бот руугаа сайн нөгөө Монголоос цахиад аа тэгээд уншсан. За тийм бахнаа бас хүмүүсийн комментиг харсан чинь Бивиндээ хэлсэн байна. Дүүдээ амжилт гэсэн мундаг шүү. Дүүдээ сурлын өндөр амжилт гэсэн гэсэн нэлен олон агчнэр нас үзэж явах шиг байна. Тэгээд бүгдэд нь баярлаа. Бас ээжтэйгээ хүртэлт хийсэн зураг бас байсан штэ. Тэгэхээр ер нь маш олон газар хүртэлт хийгээд явж хад ээжтэйгээ бас хүртэлт хийх гэдэг хин болгоны одоо бас амьдралд нь үсэх үлдэх дурсамж биш байх тийм үү. Тэгэхээр таны хувьд ямар тохиолдолд ээжтэйгээ хүртлэв? Бас ямар арга хэмжээ байсан юм бэ? Ингээд гэр бүлийн тань ингээд соёлоос айгүй надад айгүй гоё санагдаа. Бас гэр бүл тань байгаа өв бас юм үйлдэж хийж байгаа үйлс надад айгүй гоё санагдчихэ. Аа тэр болохоор манай яг ээжийн ажлын газрын нөгөө айн баяр бас болоод 65 жил айн баяр болчихсон. Тэгээд тухайн үед яг надад тийм хөтлөх бас тэгээ санал ирээд тэгээд тухайд ээжтэйгээ манай ээж болохоор яг багш нарыг хэлэг бид хоёр хамтдаа уншижсэн байхгүй юу? Аа зэ. Тэгээд хоёулаа хамтдаа багш нарыг хэлээсээ уншижсэн. Бас ингэ харсан чинь нэлийн олон жүжигэн дээр тоглоод амьдсан байсан шүү дээ. Тэгээд хизэнээс бас жүжигийн урлаг руу яваад орчихоо. Тэгээс хизэнээс яг хөтлөлтөө болоод жижигнгээ зохицуулаад дээрэс нь сургуульд мэдээ сурагч байгаа хичээл даалгавраа хийгээд бас найзтайгаа тоглох цаг гарна. Ер нь яг яаж ажил энэ бүх зүйлийг амжуулж байваа. Ерөнхийдөө тэгээ зохицоод л байна. Зохицуулаад байна. Тэгээд өөрийнхөө зорж байгаа хүсэж байгаа зүйлдээ мэдээж хүн цаг зав тэг боломж болцоогоо өөрийгөө дайчлахгүйгээд яах вэ? Тэгээ жижигчлсэн хаал тэгэхээр сая та нөгөө сүлд зураг хараад аа тий галаад жүжиг. Тэр зураг болохоор нөгөө UBS телевиз. UBS телевизийн төв BR Not to be гээд театрчлсан шоу нэвтрүүлэг гэдэг. Тэгээд за энд ороод шилдэг 15-нд нь шалгарч ийсэн. Тэгээд нийтдээ 5 шаттай байсан шүү. Тэгээд энэ 5 шатудад ингээд шат болгонд нь өөр өөр одоо богино хэмжээний ингээд жүжиг тий. Тухайд нөгөө Сингийн Эрдэнэ гоо нэрмжтэйсэн болохоор Сингийн Эрдэнэ гоо одоо цохол бүтээлээс
төлхөө оруулж исэн. Тийм. Энэ үед бас манай найзууд, манай ажлын хамт олон маш их тас олж исэн. Тийм. Их дурсамжтай, гоё уяад байгаа. Тэгээд улсын дарамт Эрдэмийн театрын тайзнаа хамгийн сүүлд шилдэг 15 маань Сингэрд нугаа бас нэг хэмжүүжиг дээр хамтарч ажилласан. Хэвээ гоё. Тэгээ бас яг энэ нэвтрэл үүсэх юм бол заримдаа шүүмж аягүй хатуу хилдэг штеп. Аягүй олон шүүмжтнүүд бас байдаг. Хөөх бидний яваач хараагүй нэрээ тийм байсан юм биш тэргээд бодлоо. Яг таны хувьд яг энэ одоо шүүгч энэ үнээс маш их урам авч ялла их их сурч ялла гэсэн тийм одоо үг юу байсан бэ? Тухайн үед яг энэ тэмцээнд өөрөө орёч гэж бодоагүй. Оо тийм үү? Манай ихч бүртгүүлсэн байсан. Тэгээд хүн чинь өөрийнхөө угаасаа нэлээд ингээл голомгоо за би яах вэ гэл тэгэл боддөг тий. Тухайн үед гэж бодчихсэн. Тэгээд манай ихч бүртгүүлсэн өөрөө мэдлгөө тэгэл за за одоо бүртгүүлсэн юм чи юу ч гэсэн өөрийгөө сариад үзээгээд тэгээд нэгдүгээр шатанд орсон чи өөдөө дайжгүй шүү. Болоод байна болохоор байна. Шүүчтдээс ингээд аваа гайгүй сэтгэгдэл авсан. Тэгээд хоёрдугаар шатанд хитүүд үзүүлнэ гээд. Тэгээд хитүүд дээр болохоор надаас шүүгч асуулт суугаад тэгээ тухайн үед чинь би нилээн сандраад тэрнээсээ болоод би өөр мэдлэг ингээ нулимсорсоо асуултандаа бүдэрж исэн. Тэгээ нилээн сандарснаасаа болоод жоо ингээ нулимстай инээдтэй нэг тийм болчихсон. Тэгээд хоёрдугаар шатанд би шүүгч нараас нилээн хатуу үг сонссон. Тэгээд ер нь хүн ингээ хатуу үгээр те маш ингээ урам авч идэг өөрийгөө илүү ингээ хурцалж идэг те. Тэгээд түүнээс хойш өөрийгөө дайчлах хэрэгтэй юм байна. Аа гэж бодоо. Тэгээд хоёроос хойш ёстой жигний шаргу байсан. Тэгээд нэгэ 3 дугаар шат, 4 дугаар шатны даны ингээд богны хэмжээний жүжигчсэн тоглолт одоо жүжиг ингээд үзүүлэх монолог гэд нэр байсан тийм. Тэгэхээр ер нь бас яванда жүжигчнээ жүжиглэх санал ирвэл ер нь хүлээж авах магадгүй юм байна тийм боломжтой. Тухай боломж гарал нэрэ төртөө хүлээж авах. Би нөгөө ESPN телевизэд ажиллаж байхдаа бас сонголт гээд онлайн гэт киноны гол дүрийн дэрэгчийн бага насны төрт бас нэг болчихсон. Тэгэхдээ нэг жохоо хэсэгт гараалаа өөрөө. Тэгээ нэг анги дээр нэг гартай. Ямар гоё юм бэ. Тэгээд ер нь яг өөрийнхөө нөгөө хүсэл мөрөөдлийг биелүүлээ бас нөгөө авьяаса өргөжүүл хөгжүүлээд явсан энэ замналтайгээс бас надад бас сонирхолтой. Тэгээ жүжигний хувьд бол үнэхээр олон жүжиг одоосын зурган дээр байгаа харах юм бол зүүн талынх нь ямар жүжигийн дүр байсан бэ? Аа энэ болохоор сэрүүн дугуун гэдэг нөгөө Сингэр нөгөө нэг зохиол байдаг. Сэрүүн дугуйн мөхөлгээд тэрэн дээр бас нэг гол дүрийн яг тэр ном дээр зохиол дээр гардаг гол дүрийн эмэгтэй Бурайд басан. Тэгээд энэ дээр болохоор бас нэг шүлэгүнштэг ханд гэдэг найз маань надад тусалж ийсэн. Тий. Ингээ хамтраад бас тоглож ийсэн. Манай телевизийн найруулагч продюсер Ахмад байд. Энэ жүжиг бас найруулцгаад маань туслаад энэ жүжиг гаргаж ийсэн. Тий. Ер нь бас тэгээд жүжиг гэвэл за ингээ маш олон жүжигийн жүжигт бас орсон юм байна. Шүлгийн гэвэл шүлгийн тусалтай маш олон тэмцээнүүд бас байгаад байгаа шүү дээ. Тийм тэмцээнүүдэд хэр их орж исэн бэ? За багтаа болохоор ямар ч гэсэн уран жиргээ хүрэл толгой наадмуудад болохоор алхаслахгүй ордог байсан. Тэгсэн баха. Өөрийнхөө бас ийдсэн шүлгүүдээс ор. Аа тийм. Тэгээд дүүрэг хот улсын тэмцээнүүдэд ерөнхийдөө ихтэй оролцдог байсан. Тэр ер нь яг та өргөжлүүлэн яг ийм ийм шүлэг бичгэмсэн гэсэн бас нэг төлөвлөгөө байдгүй. За жишээл юм бол цааны номны хувьд л удахгүй номоо шинжилж гарах юм байна шүү дээ тий. Тэгээ ном нь бушуухан гараасаа гэж бас би хүлээж ин ямар цааны нэг шүлэгийг уншихад надад айгу сэтгэл минь айгу гоё байлаа. Тэгээ бусад шүлгийн ч гэсэн хичнээн баг жаахан хөвхт байхтай бичсэн ч гэсэн одоо бол айгу өөр бүр гүнзгий утаа хавуулахтай зүрхэнд та орсон шүлгээ бичих байхаа сайн мэдхгүй байна уу. Бага хад угаасаа гаргаж исэн зүйлүүдэд алдаа дутагдал угаасаа хүн ямар ч зүйлийг хийн тий алдаа дутагдал зөв сайн муу олон зүйл байдаг тийм болохоор ерөнхийдөө өөрийнхөө ер нь залуучууд маань тий яг өөрөө ямар зүйлд сонирхолтой түүнийг эхлүүлээд үзэх хэрэгтэй тий тийм залуу хүн мэдээж завтай байна гэдэг бол гэрэлхүү харамгүй ирээдүг гэж бас тэгдэг тийм болохоор ерөнхийдөө ямар зүйлийг зорж ин түүнийг эхлүүлээд л үзэх хэрэгтэй. Тэгээд эхэлчихэд л ямар ч ихсэн очихтай.
тийм эхлэл айгүй бас их зөрөх шаарддаг, зөрүүлэл шаарддаг шээ. Өөрийгөө болох хэрэггүй тийм. Тэгэл байх. Тэгээд зүгээр л бас яг одоо энэ зургийн дараа таны авсан шагналуудын талаар хас зураг байна л та. Тэр яг энэ ямар ямар шагналууд байсан та авчих уу энэ зураг вэ? Бас энэ дээр байхгүй олон шагналууд байгаа айлгой. Жишээлбэл миний л ингэ төсөлхөр залуучуудын гих Монголд олон төрлийн шагналууд тэр дундаас хүн зүнд авсан байхаа гэж бодчих. За сүүлд нийслэх хүүхэд залуучуудын газраас бас медаль авсан. Нөгөө хүндэд медалийг нь авсан л та нөгөө шилдэг залуу малалагч болоо. Яг төгсөж байхдаа тэрийг авчихсан. Манай хамт ажиллаж исэн хүмүүс маань тий өөрсдөө бас манай сургалт дээр ирээд надад гартуулсан их сайхан баяртай гоё төрсмөчтэй байсан. Одоо энэ нэлгцэн дээр гарч байгаа болохоор Муйсийн авиаслог байтнаар шалгарч исэн юм зураг явж байгаа шүү байна. За тиймээ олон яриулал байх юм бол зөндөө ярих юм байгаа юм байна тийм үү. Бас яг ирээдүйд та ямар одоо цолоос зэрэг удаагүй байгаа штэ. Яг ямар чиглэлээр ямар мэдлэлээр сурах бас төлөвлөгөөтэй байгаа. Таниас амьдралд солонгос байхдаа хийх одоо хүсэж байгаа ямар зүйл байгаа тэрнийг бас сонсч болохгүй. Одоо би яг үргэлжлүүлээд магистра, тэгээ бакалаврын зэрэг ямар ч гэсэн төгсч өглөө. Тэгээд үргэлжлүүлээд магистртаа яг энэ урлаг судлалын мэрэгчлэр урлагийн чиглэл рүү бас сурах тийм төлөвлөгөөтэй байна. Тэр юуны асуулууд яг айгүй олон залуучууд маань Монголд гэлтгүй солонгос төртөл уран бүтээлээ хийж байна. За сайн нөө аль аль уус олгонд байгаа нэг God Talent-ууд авьяаслаг хүмүүсээ бас гаргаж ирж байгаа relative show-д орц монголчууд аяг их орж байна шүү. Тэгэхээр бас миний за монголчуудын нөгөө яг урлаг соёлын тал дээрх уран бүтээлүүд нэлээд дэше гарч ирж байна гэж бас. Тэгэхээр яг таны мэдрэл яха арга гоё хэрэгтэй мэдрэл юм байна гэж бас нэг бодож байна. Тэгэхээр урлагийнханд маань ч гэсэн аяг чухал нөлөө. Ягаад гэвэл урлаг гэдэг чинь их орныг аяг төрчгэр төлөөлдөг. Тийм болохоор ийм шаргуу ажиллаж амьдарч ирсэн юм ихтэй ирээдүйд маш их зүйлийг хийх баха гэж бодож байна. Тэгээд бас өөцөгч дундаас мэн та асуух зүйл байл манай зочноос асууж олно. Тэгээд та сонсоод аягүйх урмын үг өгч байна. Бас баярлалаа. Өрөвшүүлэн та бас бидний нэвтрүүлгийг таалагтай бол шеэр хийгээрэй. Яг яг юу нэг тагсан монголчуудтай зориулж манай радио маань контентуудыг хийдэг байгаа. Тэгэхээр бас яг та өөрөө бас өнөөдөр ингээд гадаадд ирээд амьдарч байна. Тэгэхээр таны хувьд гадаадд гарч амьдрах бас нэг бодолтой нь өөр байсан бол энд ирээд яг нөхцөл байдал дээр ингээд өөрчлөгдсөн бодол, үзэл бодол ч юм уу те хандлага юу байгаа вэ? Гадаадд ирээд үү? Ер нь бол манайханд хэдэг штэ гадаад ингээд сайхан те их сайхнаар төсөлдөг. Ер нь бол ямар ч улс оронд манай Монголд ч бай, Солонгос, Америк, Австрал те энэ бүх улсуудад сайнч тал байна, бас мууч тал байна. Тийм болохоор бүгдээрээ ер нь залуучууд та те гэхдээ одоо энэ бас ерөөхдөө урайлж хэлэхэд альч оронд байгаа залуус маань суусан газараасаа хүн нөгөө шороо атхна гэдэг штэ те. Тэрэн шиг сайн талыг нь зөв талыг нь олоод эргээд тэр бүтээн байгуулалтаа эргээд тэр өөрийнхөө оюуны одоо сурсан мэдсэн бүх зүйлээ Монголдо хэрэгжүүлээсэ гэдгийг л би одоо залуучуудтай уриалмаар байна. Би ч гэсэндээ магадгүй өөрийнхөө сурч боловсрох тий зорилго төлөвлөгөөгөө бүгдийг нь биелүүлчихэд эргээд Монголдо очиод хийг одоо хийж бүтээх тийм боловсон хүчний нэг байна гэж би өөрөө зорж байгаа. Тийм болохоор манай залуучууд маань ч гэсэндээ яг энэчнээс сурч мэдсэн бүх зүйлээ Монгол руугаа тий чиглүүлээсэ. Өстө яг тэмэл байгаасаа л гэж би хүсдэг тийм боддог. Тэгэл яг хаяад бид нэр хаан цуснаг тэр газар шорыг аваад ялангуяа солонгос тоглох хүмүүс хэвшин техник технологи аягаас аваад яваа чи гэж ярьдаг. Тийм болохоор яг ер нь яг техник технологич тэр соёлч байна тийм үү. Тэгээ соёлыг ч гэсэн хүмүүс аягаасаа сураад явах юм бол Монголд ч гэсэн аяга зөв нийгэмшилтэй зөв соёлыг бид нэр авахын аваад гэх юм гэх тийм авч явах хэрэгтэй гэж бас миний хувьд бодож байна. Тэгэхээр та солонгост ирээд шинээр одоо олж харсан энийг нэг Монголд очиод хэрэгжүүлчих юмсан гэсэн зөв юу байна? Ерөнхийдөө солонгосчуудыг ажиглаад хахад миний бодлоор ер нь их хөдөлмөрч хүмүүс юм байна. Ямарваа нэгэн зүйлийг ихлүүлсэн бол тэрнийхээ үр шимийг үр өгөөжийг нь үр дүнг нь үзчиж санаа амардаг тийм хүмүүс юм байна. Хөдөлмөр гэдэг зүйлийг ерөнхийдөө нэгт тавьсан хүмүүс юм байна гэдгийг одоо их сайн ойлгосон. Бас дээрэс нь хоёрдугаарт
цаг төлөвлөлт цаг барьна гэдэг. Цагтай уралдаж явдаг арс төм юм байна тийм. Тэгэхээр яад бид нар одоо Монголда бас ийм байж болохгүй гэж тийм. А гэхдээ бас одоо өөр сул талч гэсэндэ байгаа. Гэхдээ бид нар санийг нь аваад Монголда хэрэгжүүлэх хэрэгтэй. А тэгээ энэ хугацаанд бас Монгол тийм мундаг мундаг залуучуудыг хараад үнэхээр бахархахгүй байх аргагүй байна. Өөрийнхөө зорилго тэр одоо гэр бүлийнхаа төлөө тийм ардаа байгаа хүмүүсийнхаа төлөө маш шаргуу хөдөлмөрлж ийн ажиллаж ийн магадгүй сурч байгаа ажиллаж байгаа тийм ямар ч одоо чиглэлээр сурч байгаа ажиллаж байгаа тийм хүмүүс энэ бүгдээрээ маш мундаг хүмүүс юм байна тийм өөрийн ишгүй монголчууд маань үнэхээр одоо хүчтэй юм байна хөдөлмөрч юм байна тийм гэдгийг бас би энэ ирээд өөрөө ингээл найз нөхөд найз нөхдийн маань ингээд ах ихч нар гэдэг ч юм уу ах ихчийн танил гэдэг ч юм энэ хүмүүсийг хараад я харахгүй бас бахархах сэтгэл өөрөө мэдлэгөө төрч юм тийм тэгэл яг л үнэхээр яг хэлснээр тань үнэхээр хөдөлмөрч арт түмэн ба тэгээд ямар сантай олон хүмүүс хамгийн түрүүл сурдаг үг нь бали бали гэнэ хордоо гэсэн энэ үгийг хамгийн түрүүл сурдаг гэдэг заримдаа яг гадаадд явж байгаа юм бол ялангуяа солонгосоос өөр улсад байгаа хүмүүс солонгочдыг хараашууд мэддэг гэнэ тэгээд яаж гэсэн чинь уурсдаг цахилгаан шатаар явж байгаа хэрнэ ингээд алхаж буугаад байхад бол дээлийн хин тэрч хүмүүс чинь багы солонгос хүмүүс гэдгийг шүү гэд. Тэг хүмүүс тэгж ярьж байгааг нэрэнгээс хүмүүс харсан гэдэг. Тэгсэн чинь яхаар гоо хурдан стилний хүмүүс маань яг л хаач явсан. Тэг хурдан хурдан яарал явсан хүмүүс байдгийг би батлсан шүү. Тэр нэрээ тийм байлаа гэж хүмүүс ярьж байгааг харсан. Тэг яхаа яруу байдал гэдэг маань өчөцөггүй яруу биш тийм. Яруул даарна. Бид нэр яг цагийг аягүй үр дүнтэй, үр ашигтай маш сайн төлөвлөгөөний дагуу ашиглах нь үнэхээр айгүй чухал зүйл байна. Ер нь энэ доход монголчуудаараа их бахархсан. Магадгүй ер нь айл өрх бүрээстэй солонгост ингээд ажиллаж байгаа ар гэрээ гэсэн сэтгэлтэй хүмүүс зөндөө байдгийг бол харж байна л та. Тэгээд магадгүй эдгээр хүмүүсийн ачаар өнөөдөр идэх хоолтой, өмсөх хувцастай тий сэтгэл тайван гэртээ ингээд унтж байгаа хүмүүс зөндөө байгаа тийм үү? Сэтгэл хамаар тайван байж байгаа. Тийм. Тэгэхээр тэр хүмүүсээр бол үнэхээр бахархсан. Бахаарахгүй тэгээд тэр хүмүүсийгээ бас гэр бүл нь ойлгож байгаасаа тийм. Гэхдээ бид нар зорилгоо хамгийн гол нь биелүүлсний хадараа их орн руугаа яарах хэрэгтэй. Магадгүй надаар чамаар бид бүгдээр таниар тийм манай Монгол бас их орн маань дутна. Яг одоо бидний ирэн үе эхлэх цаг болсон байна. Тийм учраас бүгдээрээ Монгол руугаа л яарлаа байгаасаа энэ улс их орноосоо сайхан зүйлийг нь авч мэдээд тэгээд уусалгүйгээр тухайн улстай уусалгүйгээр Монгол руугаа яардаг тийм сэтгэлтэй байгаасаа л гэж би бодож байна. Тэгээд Монгол маань мэдээж бид нараар дутна. А их орноо нь ол мэдээж алгаа тасаад гүрэн монголчууд хүлээж байгаа гэдэг шиг тий. Ер нь л ийм л зэлийг нийт монголчуудаас урайлахыг хүсэж байна. Тэгвэл нэвтрүүлэх төгсгөл яг тарсан монголчуудаа зориуллаад танд ингээд майкийг үлдээе гэж хэлдэг байхгүй. Тэгс чинь тэрнээсээ нөө 80 оллын зүйл хийсэн би одоо дахиад хэлчмээр яах хэлдэл дахиад юм ярих юм шиг байна. Тэг хэлгүй байх уу гэж бодож байна л та. Танд бас өөр хэлээг үзэл байна уу? Яг монголчуудаа ингээд хэлэх урайлах. Бас ингэж бодож явдаг юм аа. Ерөөсө залуучууд бид ингээд хэрэгтэй юм байна гэх юм уу тий. Тэгээд ерөнхийдөө залуучууд маань сая би бол нэгэн хэлэх шиг байна. Өөрийнхөө хүсэл мөрөөдлийг заавал те хүсэл мөрөөдөл байгаа цагт хүсэл мөрөөдлөө одоо эхлүүлсэн цагт тэр зорилго чинь өөр юм мэдлгүй араас чинь одоо сүүдэр мэт ингэж дагаж явах болно. Тэгэхээр тэр бүх зүйлдээ үнэнч альва зүйлийг ингэж хийж байгаа бол яг чин сэтгэлээсээ тухайн зүйлээ хийгээд үр дүндээ хийж дуусгадаг байгаасаа те тэгвэл магадгүй өөрийнхөө мэрэгжилтэй эзэмшсэн зүйлтэй үнэнч байгаасаа гэдгийг л хэлж байгаа. Ер нь бол манай монголчууд чинь ерөнхийдөө одоо Монголд байгаа залуучууд маань ажлыг ингээ голох гээд байна гэдэгтэй. Тэгээд ямар ч ажлыг гололгүйгээр бас хийгээд энд байгаа монголчууд шигтэй. Манай монголчууд бол ингээл ямар ч ажлыг хийсэн маш одоо монгол ухаанаараа тэр хүчтэйгээ сэтгэлийн хаттай төвчээрээ ингээд ата хөдөлмөрлөж амьдардаг энэ агуу зан чанар бол одоо манай монголчуудын тийм нэлэг нэгт монголчуудын маань тийм одоо цусанд нь байдаг тийм агуу зан чанарын болоо төвчээртэй хүнлэг тийм нэг нэгнээ гэсэн тийм зан чанараа бас бидний алдаарай үргэлжлэж тийм байгаасаа гэж үсэж байна. Тэгээд Монголын төлөө одоо цохилж байгаа зүрх бүхнийхээ төлөө тийм өөрийнхөө дотор дүрлцэж байгаа тэр агуу их хайр хүндэтгэл бүх зүйлээ
тэр элег нэгт монголчуудынхаа хайртай хүмүүсийнхаа төлөө бас эргэлт буцалтгүйгээр зориулаасай гэж бас уриалмаар байна. За, стайх ойлоо. Маш сайхан уриалаа. Бас олон ерөөлийг хэлэх шиг боллоо. Тэгээд энэ юм ерөөлүүд нь тэгэхээр батар шиг олон монголчууд маань эргээд их орондо яаран байж эрдэн номтой ирэх баха гэж найдаж байна. Тэгээд өнөөдөр маань нэвтрүүлэг ингээд өндөрлөж байна. Тэгээд бидэнтэй хамт байсан танд маш их баярлалаа. Тэгээд эргээд бас 3 өдөр болгоны сөүлсдүүд нэвтрүүлгээрээ уулзцолноо. Тэгээд бас нэвтрүүлгийнхаа төгсгөлд нэвтрүүлгийг маань үзэж байгаа хүмүүс анх удаа үзчихэж магадгүй. Нэвтрүүлгээс танилцуулж өгье гэж бодлоо. Тэгээд манай нэвтрүүлэг маань тархсан монголчуудад зориулж контентуудыг хийдэг байгаа. Өнөөдрийн нэвтрүүлэлээр сөүлсдүүдээс гэсэн нэвтрүүлэг. Тэгэхээр сөүлэр хэн ирэв, сөүлд ямар сайхан зүйл болж байна. Манай студиуд хэн зочлоо гэх мэтчлэн ийм мэдээллүүдийг хүргэдэг. Харин нэгд өдөр болохоор гайхамшигт ном гэсэн нэвтрүүлэг хүрдэг байгаа. Тэгэхээр Солонгост байгаа бидний давуу тал нь Солонгос хэл учраас Солонгос хэл дээр байгаа бест селлеруудыг уншаад бас тэндээ суралцах зүйл юу байна? Нийгмийн эдийн засаг хаашаа их явж байна? Юу нэр их анхаарч байгаа гэх мэтчлэн мэдээллүүдийг Солонгос хэл дээр уншаад хуваалцдаг байгаа. Үнэхээр олон зүйлээ суралцдаг нэвтрүүлэг аа. Бас заримдаа Монголоос Монголын бест селлеруудыг авчирч та бүхэнтэй хуваалцдаг байгаа. За, хоёр дахь удаа болохоор Дэгжин зүрх гэсэн нэвтрүүлэг байгаа. Дэгжин зүрх маань гэр бүлийн харилцаа бас хөөхд хүмүүжэл гэх мэтчлэн маш халуун ярианууд өргө явагддаг нэвтрүүлэг аа. Тэгэхээр та гэсэн хоёр дахь өдрийн маань нэвтрүүлгийг үзэх юм бол гэр бүл судлаач, сэтгэл зүйч нартай хамт бас өөрийнхөө гэр бүл дэх асуудлыг бас бидэнтэй хуваалцсан зөвлөгөө авч болох тийм нэвтрүүлэг байгаа. Тав дахь өдрөөр болохоор Beauty Life гэсэн нэвтрүүлэг байгаа. Тэсвэл K-pop гэл нэлийн дэлхийд аяр юм болж байгаа. Тэгэхээр K-pop, K-food бас K-beauty гэсэн энэ салбарууд нэлийн бас дэлхийд даяар хүмүүсийн ирэл хайгуул болж байна. Тэгэхээр бид гал голомтон дээр нэ одоо байгаа гэдэг утгаараа Солонгос сая шинээр ямар бүтээгдэхүүн гарав. Тэгээ зарим эмгтээчүүдэл Солонгосын нүр бодолт нь айгүй гоё юм аа. Яг яаж бодоод байна гэх юмчлэн зүйлсийг асуудаг байл яг бид нэр мейкап артистуудаар дамжуулаад заримдаа бодолт, заримдаа гоё дэлгүүрүүдээр явдаг. Тэгэхээр шинэ бараа эсвэл яг юу хамгийн их хүмүүс ирж хайж байна. За, сүүлийн үед бол өвөл болж байгаа гэдгээр мист ч юм уу тэг чийшүүлэг бүтээгдэхүүн гэх мэтлэн ингээд яг тэр үеийнхаа хэрэгтэй мэдээллүүдийг хүргэж байгаа. Тийм нэвтрүүлэг лайвар хурж байгаа шүү. Тэгээ бас одоос энэ танд харагдж байгаа энэ вебсайт руу орох юм бол танд хэрэгтэй мэдээллүүдийг, формуудыг, зарлал зөвлөгөө гэх мэтчлэн мэдээллүүдийг танд хүргэж байгаа болохоор тас манай вебсайтаар зочилж байгаарэ гэж хэлгэнэ. Тэгээд бидэнтэй хамт байсан танд маш их баярлалаа. Манай студиуд зорж ирсэн танд маш их баярлалаа. Яг үзэж байгаа танд ч гэсэн ирүүлэн сайн сайхан бүхнийг хүсье. Дараагийнхаа нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай. Баяртай.